네게 뭐 됐어? 내게 온 벨, 에? 터문 바이 스타라. 하, 야, 예. 오이, 너도 그저 하다, 한. 어찌 베리, 누가? 저 더럽게 누가? 댄, 네게 뭐 됐어? 제이오 할사.
Нэг нэг юм. Яц тусли. Энэ өвсөн дунд байгаа. Тэнд нэг юм хөдөлсөн. Юу вэ? Review. And huge fish. Chiharu. Didn't you back go get me Tsima? Huge fish. Chiharu. Chiharu. Энэ самурай карсан! Энийг хараа! Тэр тэнд байгаа! Нэг юм харсын та. Хэ?
Самрыг үл хөт үүтгий болгоно. Ой, өнөөх их цаа хардаа. Суу, доош. Доош. Der Mund beißt Tarla. Der Mund beißt Tarla. Чи харав уу? Чи юу харсан? Бид тэрийг олох хэрэгтэй. Чи харав уу? Чи юу харсан? Чи харав уу? Тэнд нэг юм хөдөлсөн. Явч суулъя. Я!
Ямар нэг юм харав уу? Тэр тэнд байна уу? Энд харагдахгүй л байна. Тэнтвэн хануун. Тэнтвэн. Тэрний гали. Гавскай. Юг хурдан тэрнийг олли. Хаваа гэр. Би яаж үгүй. Ол тэрний. Тэртэн байгаа юу? Тэр харахта хул бай. Ой, өнөөгөө чи хардаа. Очиж бари. Явц тусдаа. Тивэ. Чамдаа гаргаж байна. Тэр яаж ингэв? Дэрж мэдэн сэрэмжтэй бай. Дараа мутарч чадлаа. Цэ.
хэлсэн. Fernigalli. Энэ өвсөн дундад байгаа. Тэр тэнд байгаа юу? Ямар нэг юм харуул. Тэр харагта хүл байна. I can't believe it's you. May Kami protect you.
I hope you find that horrible Tomoe. She's evil, my lord. The others will be happy to know you're here. We'll get through this. That's my guy.